Токиод холбоо сайдын хөдөлмөрийн академиас мэдчилж байна. За манай байгууллага өдөр болгон хоёр шинэ бичлэг хийж шинэ шинэ ажлуудаа танилцуулдаг байгаа. Энэ удаагийнхаа бичлэгээр Ajiken, Nagoya хотод байрлалтай 7-Eleven комбинигийн ажлыг танилцуулж байна. За хоёр хүний сонгон шалгуулалтаар авч байгаа. Ажлын цагийн хувьд ээлжээр ажиллах, цалингийн хувьд 23,000-аас 28,000-ийн хооронд өсөх боломжтой. Япон хэлний хувьд өдөр тутмын харилцан ярь гараар чаддаг байхад хангалттай гэсэн шаардлага тавьсан байна. За энэ компанийн ярилцлага маань 12 сарын 28 буюу маргааш 1,000 гарагт байгаа. Тэгэхээр та бүгдээ 1,000 гарагийн 13 цагийн ажлын өдөрт болж байна. Та 13 цагт ажлын өдөрт ирснээр төчөөд компани мэдээллийг авахаас гадна өдөртөө 4-8 компани ярилцлагатай байдаг учраас нэг компани сонгоод ярилцлагын эрх хэм бичиг авч 16 цагаас ярилцлаганд ороод 18 цагаас ярилцлагын хариу сонсохын давхар боломжтой байгаа. За илүү дэлгэрэнгүй мэдээллийг 0362 86 8058 гэсэн манай офисын дугаараас хүлээн аваарай. Бичлэгийн минутанд баярлалаа. Амжилт хүсье.